Сайн мэдхан үзэгчдээ Cash Cab Show нэвтрүүлгийн шинэ дугаар эхэлж байна. Мөнхтэй таксийн эх хотынхоо удмаар үчийн бүрийг хүртэл явсаар л байгаа шүү. Өнөөдрийн дугаарт хин хин гэдэг зочин морилох бол Cash Cab аяллаа гэсэн үг. За, хэмээ та бүшүү. Я. Нэг дөрүн залуу байна. Суух, суух. За, сайн байцгаана уу? Суух. Ээ, сайн байна уу? За. За, энэ ямар юм шөнийн тал юу вэ? Одоо цагдаагийн камер. Өдрийн тал юм шиг. Та орцгоё хөө. За, модны хэр орноо. За, энэ одоо нөгөө уй. За, энэ Cash Cab Show нэвтрүүлэг. Вау! Заас гинти юм байна. За нэг сууц юм чинь оролцооё те. За оролцоо оролцоо оролцоо. Одоо мөнгө нь хаая те. Cash Cab замдаа гарлаа. За тэгэхээр та хэдтэйгээ танилцъя. За намайг Жанчу гэдэгээ. За сайн байцгаана уу? Наг заа гэдэг. За миний хувьд бол Mambo Santi байна. Очроо байна. Тэгээд бүтэн нэр болохоор Эрдэнэ очроо. Тэгээд миний рэпер нэр болохоор Оби. А миний рэпер нэр бол Бобо гэж байгаа. Шоу нэвтрүүлгийн дүрмийг танилцуулъя та бүхэнд. За та бүхний зорсон газар дээр өнгөө үргэж өгнө. За. А хүрх замда асуулт байна. Эхлээд ингийн. Аа, оновчтой хариулж ажимдаа мэдээж хүндэрнэ. Буруу альтай. Буруу удаагийн буруу хариулсан тохиолдолд нэвтрүүлгийг хүндэрнэ. За, хоёр боломж байгаа. Эхний боломж бол уцаар ярьж тусламж авах. Аа, хоёр дахь боломж яг үн зорчигч эсвэл хажууд хэрэгцээ ба машин сонгоон голч тусламж. За. За, ердөө л юм. За, өөрийг бас хамтда танилцуулчих. Мөнхтэй такси шоу нэвтрүүлгийн хөтлөгч болооч Алтан Жаргал. За эхэлцгээе. За эхэлцгээе. Аа, бас гоё хэвчээ. Асуултууд эхэлцгээе. За халуухан асуулт асууя тий. 20,000 төгрөгөөр эхлэе. Бүү! Хаан буух вэ? Хоршоолын хотход буух юм уу гэж ямар кинонд дэр гардаг вэ? Санам өгөөдөө чи ямар кино? Аа, амар өглөө. Морьтой ч чулаасан шүү. Мөн билүү. Шээ тэр чинь шаал өөр. Амаа уур. Амаа уур чинь сономд шүнэн мөн үү те? Бодвол амаа уур штэ. Тийм штэ. За сономоо. Чиний мэддэг шүү. Ахын тус сайн байна. Имэ уур амар кино. За бидний хариулт бол энэ үү? Эцэг хариулт. Амаа уур. Чиний мэддэг шүү дээ. Тийм ээ? Тийм. Зүг байла. Тэр харка. Тийм ээ. Ямар ч жаргал бүгдээрээ нэг. Би юу морьтой ч жолоос. Чи одоо очраагүйч болоосоо. Надад Улаан Батарт байгаа миний аав гэж орж ирээ. Сайн сайн. За өргөжлүүлээ. За. Бүрсэн тарагнаас авч хадгалсан дээжийг юу гэдэг вэ? Ээ мэдэн мэдэн. Гэтэ хэдүүлээ энэ жоохон хашигнах ба. Чи хэлчихэж бид нар мэдэхгүй байна. За. Хөрөнгө штэ тарагны хөрөнгө. Тэ тэ тэрүүгээрээ дахиад тараг үлдсэн штэ. Тэр чин дээж нь биш яралт нь шахрууны үлдээгээд тэрийн хөрөнгө гэсэн. Бурхны идэв шүү. Тийм дээж яа болох юм бэ? Андас шашны юм аа. Гүүг фастач тийм хөнгө асуулт байл яг хаа. Хөрөнгө баха. За хөрөнгө. За хөрөнгө. За чаки. Бидний хариулт бол хөрөнгө. Эцсийн хариулт бол хөрөнгө юм бэ тийм ээ? Аа биш юм уу? За мэдээж хөрөнгө байлгүй яг хаа. Ее. Чи одоо төгсгөлтэй буруу яриад байна. Монгол хүн байна да. Монгол хүн байна. Харамч айлж бүр хамгийн төгсгөлийнхөө идэж идэж шүү. Энэ яг нь дээж хөрөнгө. Хөдөн карта олчоо уучлаарай хөдлөх чинь. Та эдээс бас угна асуух гэж ирсэн. 20 карта олчоо. Би бол 2-т 20,000 төгрөгийн асуултыг асуусан. Тэгэхээр бүтгүүлийн 40 авах шүү. Буучих. Тансаглаасаа халах чи гэж. Амар нь модны хөрөнгө асуусан шүү. За дараагийн 20,000 төгрөг газар барих учраас гялзуулъя. Нэгээс 9 хүртэл тооны ерөнхий нэрийг юу гэдэг вэ? 10 8. Аа, хинт яг энэ саяхан 10 жилээ төгссөн. Тэгээ чи мэдээ. Дан тоо гэх юм уу? Яг дан тоо зөв. 10 ч юу гэдэг вэ? 10 ч. Хоёр орно, нэг орно. Нэг орно. Аа, нэг орно таа. Нэг орно. Би бол нэг орно таа тоол гэж манай багш зааж гисэн. Одоо буруу бол одоо багш таний буруу шүү. Гэхдээ нэг орно таа тоо гэхэр чандаа наа чи нэршил биш болоо гэж яах вэ? Гэхдээ хар нэршил мүү юм уу? Мүү. Чи ингээд нэрлж чадвал чи нэршилдэг шүү. За. Хариултыг авъя. Чи за чи хэлт. Нэг оронтой тоол гэдэгтэй л. Наа чи яг тэмээг хараад тэмээ байна гэдэг байна. Хоёр бүхтэй тэмээ бас ахын итгэлгүй гэдэг нь тий. За. За шууд эцсийн хариултыг авъя. Яг л газар орхон шүү дээ. Нэг оронтой тоо.
За үүнийг бол дан тоо гэж нэрлэдэг. Дан тоо. Дан гэж бас гарсан байна. Тэгээд нэг оронтой тоо. Тэгээд багш тийм. Тэгээд төрүүн бол дан тоо гэж хэллээ. Би хэлсэн. Тий. Санти хэлсэн тий. Дан тоо, давхар тоо гэдээ би нэг орсон. Дан тоо, давхар тоо. Давхар гэх тий. За. Гэтэ утга нэг ухраас авлаа. За энэ дэлтэй яг байна. За чи юм уу цаа. Юу нэг ч юм. Энийг бодгий. Энийг бодгий. Нэг ч юм, нэг ч энэ одоо нэг ч гоош юм болоо надад. Дандаа уцсны нэг цааш. За цааш нь үргэлжлүүлээ. Дараагийн асуултыг асууя. Библийн судар хамгийн анх ямар хэл дээр бичигдсэн бөлөө? За окей, байж гараа. Библи. Надад нэг хөдөлмөр байна. За чи чинийхээ хөдөлмөр. Ялч оцсон ч одоо еврей. Тэ еврей. Еврей хэл дээр бичих чаас сүлд нь грек рүү үйлдэл. Иерусалим биз дээ. Израильчүүд. Энэ миний номлогч байсан юм аа. Энэ миний бас там байсан. Майкапч. Хоёр нь ямарсан үү? Хоёр шашны. Шашны. Там нэг Христос хоёр байгаад. Бохон бол нэг л гээд байгаа шүү. Бүх ганц. Би ч бас тийм. Тач нүрд мач. За тэгээ манай бас энэ христийн шашны томоохон төлөөлөгч очроо маань хариуллаа. Еврей хэл дээр. Еврей буруу хэл над цаад хүмүүс нь буруу байна. Би бол мэдчихлээ. Зүг байлгүй яах вэ? Мэдээж еврей хэл дээр. Миний очроо 80. Хамгийн ах гэдэг чинь бас айгүй чухал те. Тий. За ямар ч нэг мах шаарчлаа. Нэг жийм еврей хэл дээр бичигдэж байжээ. 20,000-ийн сүүлийн асуултыг гялзуулъя. Тав дахь асуулт те. За. Жанцангийн буудал гэж хаана байдаг вэ? Баяа шүү штэ. Yes. Жанцангийн буудал гэж нөө хотел яриад байна уу? Автобусны буудал яриад. Жанцангийн буудал гэх юм даа. Жанцан гэдэг чинь автобусны буудал шиг яриад. Наа чи бас сайхан баян гошор оног явсан. Жанцан гэдэг чинь бас манай өвөө. За. За сүүлийн хариулт манай буудал хэлнэ. Баяа шүүний автобусны буудлаа. Энэ одоо гэхдээ автобусны буудлыг мөн үү? Угасаа баяа шүүгээл авчихъя. Баян гошоны автобус. Өөр хөдлөр угасаа байхгүй. Байхгүй байхгүй угасаа. Хариултыг бол авъя. Аа за баярлаа. Очи. Батагчтай баяр хүргэе. Гоншоо. Дүү бол мэдхгүй те. Бас миний нэс вуудл мэднэ гэж шахаад. Бас сайра кол хийж явсан. За жанцэн буух уу жанцэн. Баяа шүү. За жанцэн хоёр хоол. Шинэ ер нь дандаа кондуктор эзэрэг юм гой хоолот болсон. Зүг үү. За за цун кагаа аваад одоо энд дэ буя. Ер нь болчихлоо шүү дээ. За одоо бол өсгөө. Чадрын 50,000 төгрөгөөр орё тэхүү. Пүү, нэг асуулт. За 50,000 төгрөгийн ихний асуулт. Улсын нийслэл Улаанбаатар хотын төв талбай хойд ордны өмнө хэсэгт Хэзэн Чингис хааны хөшөө байдаг тийм ээ. Хөшөөний хоёр талд байдаг хоёр баатар. Тийм, морьтой. Ямар хоёр баатар байдаг юм бэ? Цэг баарч хоёр маань л гэж байж байгаа шүү дээ. Боломж үгүй юм мэддэг юм байна уу? Батараас алхаж. Аваагүй тохиолдол боломж устна. Хамгийн гол авах хэрэгтэй шүү дээ. Манайх их заяа. Ийе. Олбол боломжгүй шүү дээ. Хоёр одоо Чингис хааны нөгөө нилийн нөлөө. За нэг нь бол цэв үди би батны хэл. За нөгөөт нь борч юм аа. Нэг нь тоонор хэл. Би борч гэж бодож байна. Цэв нөгөө чихээс үт. Харвал цэвчлээ борч гэж асуувал байгаа. Ягаад заавал тэр хоёрыг гэдэг нь бас хүн дээ. Бид тэр үнэ зэв борч гэж их сонссон. Муулаач чинь юу лээ? Тэр чинь хүнсний мохлог гэдэг. Тэмүүчэн борч гэдэг. Тэмүүчэн борч гэдэг. Ер нь борчтой бол хашгүй албатай шүү дээ. Тий, тий. За, за. Дуусаа. Дуусаа. За, бидний хариулт бол буудч тий, зэв борч гэж бодож байна. Энэ буудж байгаа шүү. За, алт уулт гэдэг нэг анаа алт байдаг морь төшөө бол зэв борч байх нь тий. Тий. Энэ хариулт бол хараахан буруу байлаа. Юу юм бэ? Тэрхүү хоёр баатар бол Мухлай, Сүбэдэ хоёр байжээ. Оо, бүр толгойд орж ирсэн. Би Мухлай гэсэн чи чи. Уу наадах чи Мухлаг гэдэг. Чи Мухлай хэр зүүн бай. Тэ чи Сүбэдэ гэж. Мухлай, Сүбэдэ. Уу тэгээ Мухлай болчоод араас нь Сүбэдэг орж ирэх гэсэн юм байна. 50,000 төгрөгийн хоёр тал асуулт. За. Шоу нэвтрүүлгийн ерөнхий ивент хэрэгчээр Шунхлай бүрэг ажиллаж байгаа. Ивент хэрэгчийн асуултыг асууя. Асуултанд оновчтой хариулснаар бусад асуултанд үл хамааран энэхүү 50,000 төгрөг болвол хизээ та нарыг болно. Дөрөв сонголт өгнө. За нэг нь жүжигчний нэрийг хэлэх нь байна. Тэрхүү жүжигчин бол Marvel-ийн кино ертөнцид одоо Tony Stark-ийн дүрээр алдартай. Нэгдүгээрт Chris Hemsworth, хоёрдугаарт Chris Evans, гуравдугаарт Robert Downey, дөрөвдүгээрт Mark Ruffalo. За мэнд нь бол хөвлөр. За надаа юу ч хаалга. Мэнд нь бол Robert Downey гэдэг хөвлөр.
Тэр чинь л авна шүү. Та хэд вэ? Тэр чинь авна. Би Жакиг үнэхээр киног бол үнэлт юм аа. За хаста баяр үү. Миний! Баяртай баяртай гэж. 150 мянга төгрөгтэй. Э, за гаш. А, 50 нь бол устдахгүй те. Ямар гайгүй асуулт асуувал шунхлаа. Хоёр гурлагаас асуулт хэцүү шүү дээ. Нэр юм те Жако байхгүй сүр. Бид нар аа Жак төрөнд яг гарахч шүү. Шинэ нэр нэг юм аа төмөрөл гэдэг юм да. Төмөр үг гэдэг юм. Батмөр батмөр гэсэн. За 50,000-ийнхаа асуултыг өргөжлүүлье. Монгол улсын гавэж үжигчин дархан авраг бүхий нэр хэм бэ? Хуучныл бүх байна да тэгвэл. Тэр ямар амар хүн бэ гэдэгтэй. Энийг нэрээ бүх мэддэг хүнээс асууя. Бүх дахаа хаалаа асууч хамаа. Бүх мэддэг байрээ. За тэр жифтэй ахал мэдж байгаа да. Жифтэй хүн яг тэр мэддэг юм бэ? Аа. Одоо энэ үнчил мэдэнтэй айгуул. Үгүй ээ. Сайн байна уу? Юм асуухсан. Монгол улсын зав дархан авраг гэсэн мэт гавьяч жүжигчин тийм бүхийг нэрлэж гэж байгаа байхгүй бас урлаг соёлоор явсан тийм тамид авраг уу баярлалаа тань за баярлалаа ээ яаж тамид авсан бүх мэддэг гинэ өөрөө баярлалтдаг үрийг давхаар ярилтсан юм биш үү за тамид авраг болоос урлаг уран сайхнаар явж исэн юм гавьяч жүжигчин юм байгаа өөрөө мэддэг юм шиг өөр дэвшүүл тийм нэр байна Ханаанд орж байгаа. Шууд дамд аврах. Шууд дамд аврах. За. За, Монгол улсын хөдөлмөрийн баатар. За. Яа. Дархан авраг. Дархан авраг. Монгол улсын гавьяач үжигчин. Гавьяач үжигчин. Дарийн дамдан байжээ. Чип та баярлаа. Хоёр чип баярлаа. За, модны эргээ буучих. Одоо асуулт. Ажилла шүү дээ. Дамд авраг маань бол циркийн жүжигчин хүн байсан. Очихгүй яач вэ? Зүү хариусан өнө давхар үүртэй гэдэг яг юу нэг жихэн жоохон юм бүхээр юм шинжтэй бас жихүүлсэн өөрөөс нарилддаг юм шиг болчихсон баха аа өөр юм гой бүхээр давхар шанаатай гэх юм үү ой хүн байгаа хүн нэг эрүүгийн шанаа яг эрүүндээ болцсонтай гэх юм уу сайхан байна 200к за очих газар ойрхон байгаа учраас хэдүүлээ нэг асуултаа шанаа яг мөнгө аваад дуусна гэж шүү өндөрлөө те орцъя тэмээ таван хөшөө малын тэмээ дунджаар хэд наслах юм бэ 40 хүрсэн нэр 4 дарсан хат гэдэг. Ой! Бача зөвхөн хүмүүс үрт юм шүү. Уу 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 уу. Тийм олон 40 жил дээр амьдрын чамтай чацаа амьдрын гэж юу? Арай за. 60 хүрсэн гарч марцсан дээ. Тэгэхээр 10-аад гэж зүгээр харуул харах юм байна. Тэмээ бол ер нь яс сайтай шүү. 20 бол наслаа шүү. Ачаа мачаа ачдаг ер нь наслаа шүү. Харин юу юм шүү? Ачаа их ачаад байгаа болохоор баа наслах юм шүү. 40 гарсан нэр 4 дарсан атгаж байгаа штэ. Тэгэхээр энтэй чинь холбоотой л монголчууд зүйлсэн байж таарав штэ. За 20-с 30 гээд авчих уу? Батчих уу? 40 тоног усгүй юм амьддаг штэ. А тэгвэл бүр 40 штэ. Хачи яаж болох вэ? Усгүй явж байгаа чинь устаа буруу. За нэг тодорхой тоон дээр зогсъё. За тийг. Тэдээс тэд орчин биш. 30 40 гээд авчих. 30. Гэхдээ тийм орчин биш. Нэг тоо заая. Тоо хилээд тодорхой тоо. Бид бас нэг бүрээн даахан байв. За 35. Авъя. Яаж тэр тоо юм. Аа үгүй. Наслахгүй санагдах. Удаа гарч байгаа жил байна. Тэгэж удаа. Имэ чинь бүр явж том. Энд 30 гарсан 30 юм гээд. Хуцаа өндөрлөө. За хуцаа өндөр. За өндөрлөө. За алдсан ч яхуутай андуул та. 20 20-25 байх. 20-25 дээр. За тэгье. Гончаа гэсэн. Араа бас 40 мөч. 30 30 гэсэн чинь 30 том байна. Харин ингэж байна. За эцсийн хариултыг авъя. 25. За 25. За өөр санд өгч. Чи юу дээр? 25 дээр гараа өргөе. За 25 дээр би 25. 30-аас 40 дээр гараа өргөе. Ингээ хоёр хуваагдчихсан. За тэгвэл 30 гээд авчих. Тэгвэл 25-аас 30 30 гээд авчих. За хариулт авъя. За 25. За 25. Алдсан гэж үзье. За 30 авчих. 40 ахгүй. 30-аас 37 наслт юм байна. Би. Яагаад 250,000? За мен хэлсэн шүү дээ. 18-тэ адуу уралдаа төрүүлж яах чам. За яг хөө. Гэтэ яг хөө юм бас байх. За яг хөө. Гэтэ хүрх газар ирчлээ. Ирчлээ. 200k 200,000 төгрөгтэй. Нэг амтай тий бас. Тэ нэг юм хадгалаад ирсэн. Гэтэ хамгийн гоё нь тэр дамдаа аврагыг хэлсэн тий. Тий. Тэр ч та гоёла тий. А уцаа аваагүй бас бататаач баяр. За манай бататаач нас төгсөлт орсон. Бата уцаа авсан бол бүр шал өөр юм хэлэх үс шүү. Ороо чи Есүхөө өгөөд боо. Тэмүүч тэмүүч. Арис тэмүүч. Бүр дээрэс нь мэдлэггүйгээ батлаа. Наа чи татарын хоёр зэрэг. Татарын жага цагаан байх юм биш. Наа чи оркест тоглолтоо хийх гэдэг юм зэрэг. А модны хоёр хүртэлх. Хугацаанд 200,000 төгрөгтэй болсон. Маги ахлах жаки явна. А тэгвэл надад нэг санал байна. За. 200,000 төгрөгийг надаас нэг асуултанд
амжилттай хариулснаар 400 мянга болгож авах. Нэг санал байна. А эсвэл 200 мянган төгрөг аваад нэвтрүүлгээ өндөрлөж болох. Хариулахгүй бол яах юм? Хариулахгүй бол би мөнгө аваад л. Тэг төгрөгтэй боох юм. Тэг төгрөгтэй. Ер нь 100 мянган төгрөгтэйгээ бод. Амьдрал тий эцэг их нэг юм сургасан юм. Шунал гэдэг юм тийм би. Төвдийн ухаанд ч хүртэл хулгай хийх, худлаа ярих шунал чи хар 10 харны үлийн нэгэнд ордог. Тэгэхээр бүгдээрээ шуналгүй тийм ээ. Хөдлөгчөөдсөн 200 гээд холгоо яах вэ? Бензиний хийх тийм. Бензиний хийх. За тэгэхээр та бүхэн маань шийдвэрээ гаргацгаая. Шийдвэрээ гаргасан 200 авъя. Манай багийн ахлах Жаги гардаж авнаа. Жаки маань. За баярлалаа. Ээ! Хамтдаа маш их баярлалаа. За баярлалаа залуусаа. За баярлалаа. Сайн байлаа. За үнэхээр гоё нэвтрүүлэг байна. Хөдөлгчтэй амжилт хүсье. Маш их баярлалаа. Амцандаа баярлалаа. Маш гинтийн байлаа. За баярлалаа. Ирж үзээрэй. За үнэхээр сайхан байна. Тэгээд үнгүй хөргөлчтэй бас мөнгөтэй бууж байна. Бөгжилтэй юм байна. Алтхаас бас айдгүй юм байна. За ер нь бол ирч өчөр дүүрэн байна. Үнэхээр сайхан байна. Ийм л байх хэвээр. Шунхлаа шатхан түгээх станцаас автхи газ авах юм бол үнийн дүнгийн 6% хөнгөлж байгаа. Тэгэхээр энэ литр тутамд 108 төгрөгөөр одоо бодит химнлийг бий болгож байгаа шүү. Өвлийн үйлрэлт ингээл яг нэг би хаа дасан зохицол нэг сайхан болчихдг шүү дээ. Өнөөдөр бол яг тийм налгар өдөр байна. Ох тэнд нэг гурван бүсгүй төгсөж байна. За гурван бүсгүй их таксинд аваад болъё. Сайн байна уу? Сайн байна уу? Автомор. За хаа өгөх үү? Арисын үйлчлэг. Энэ бол Cash Cab шоу нэвтрүүлэг. Оо за. За мөнгөтэй болох нь. Ортох уу? Орсон. За ортохын зөвшөөрсөнд баярлалаа. Тэмээ. Үйлчлэгний төвийн зөв хөдлөлөө. За юуны өмнө бүгдээрээ танилцгаая. Андра ихтэй минь бүхшнэр. Тэгээд намайг Нэмэр Эрдэнэ гэдэг ээ. Алтан цал гэдэг. Намайг Дэлхөн гэдэг ээ. За намайг Алтан жаргал гэдэг. Cash Cab Show нэвтрүүлгийн хөтлөгч болооч. Нэвтрүүлэхэд өрмийг танилцуулъя. Та гурвыгаа хөрөх газарт нь үнгүй хөргөж өгнө. За хөрөх замдаа асуулт асууна. Эхлээд энгийн асуултууд амжилттай хариулснаар мөнгөнд дүн өсөж аажимдаа хүндэрнэ. Буруу удаагийн буруу хариулсан тохиолдолд нэвтрүүлгийг та яваа газраа шууд өндөрлөн. Хоёр боломж бий. Эхний боломж уцаар ярьж тусламж авна. Хоёр дахь боломж бол яг замын хажуудлын явган зорчигч эсвэл зэрэгтэй яваа автомашинаасаа зөвхөн цонхоо онгойлгож тусламжийг авна. За нэвтрүүлгийн дүрэн бол ердөө л энэ. За эхэлцгээх үү? 20 мянган төгрөгөөс эхэлцгээе. 20 мянган төгрөгийн эхний асуулт. Ширээний тестний тамирчид тоглолт эхлэхээ өмнө ямар хугацаанд би халаалт хийдэг вэ? Хугацаанд аа. Тэ. Яг тодорхой хугацаанд би халаалт хийдэг байх нь тийм. Тийм. Аа. Мөн хугацаанд бэлтгэх юм бол 1 минут ч юм уу. Тэгэхээр 5 минут. 5 минут. За 5-аас авах юм. За яг нэг тодорхой хугацаа хэлье. За 5. Яа яваарэ хэвэрийн. Би чинь сүмбэ. За бүгдээ хэлье тэгвэл. Эцсийн хариулт бол 5 минут. 5 минут зүг байгаасаа. Хариулт бол хараахан буруу байла. А 2 минутын хугацаанд би халаалт хийх юм байна. За яах юм бэ? Зүгээрээ зүгээр. Зүгээр. Мэдээд авчлаа шүү дээ. Тийм, юм сураад авлаа. Тий. 20 мянган төгрөгийн хоёр дахь асуулт. Гар аргаар бэлтгэдэг Монгол дээлний товчийг юу гэж нэрлэдэг вэ? Товчлог. Тийм дээ, шилб шүү дээ. Энэ одоо сүүлийн үеийн хүүхдүүд их нөгөө дээр үе юм аа мэдгээмэй ч. За,
чухамж ашиглая. Ээжүүд бол баг мэдгүй л үүтэй тийм. Аа ээжүүд зүйл санаа. Цаа уу. Цаа аваа ээж. Эйна. Оо ээж. Охин нь юу яаж байгаа аахгүй нэг нэвтрүүлэх дараа явж гинэ. Тэгээ боломжоо ашигла зөв танаас юм асуух гээд. Монгол дэлний гар аргаар цангидсан тавчиг. Тавчиг юу гэдэг вэ? Ямар юм аа? Чампин зэнгдэх гинэ. Мөн үеж. Чампин гэдэг юм аа. Чампин. За баярлалаа ээж. Энэ хариултыг өгөх үү? Үгүй өөр арга байхгүй. Өөр арга байхгүй. За энэ хариултыг өгье. За мэдээж ээжүүдийн зүв байлгүй яах вэ? Баяр хүргэе. Яа, за ээжтэй баярлалаа. 20 мянган төгрөгтэй. За ашиг. За 20 мянган төгрөгийн 3 дахь асуултыг үргэлжлүүлье. Крон гэж содр байдаг. Ямар шашны содр вэ? Ямар шашны? Салийн шашин. Исламын шашин. Христийн. Өөр ямар шашин? Ислам байж магадгүй гэж бодчих. Надаа ямар санаалах. Шашин судалмаар л юм зээч ээ. Эцсийн хариултаа авъя да тааруусаа. За, ислам аа исламын шашин гэдэг. Хариулт болвол маш зүг байл. Ёо! 40 мянган төгрөгтэй. За, 20 мянган төгрөний асуултыг үргэлжлүүлнэ. Газар орох учраас шажигнуулъя. Нар шингэхээс нар ургах хүртэлх хугацааг юу гэдэг вэ? Бүгүү. Шингэж байгаа байхгүй. Одоо шингэж чинь шүү дээ. Тэгвэл ургах гэхэр чи өглөө алх хүртэлх шүн л хийдэж шүү дээ. А тийм. Өдөр шингэрээ тогтсон. За тэгээ шингэж. За бүгдээрээ санал нэгдсэн. Нэгдсэн. За тэрхүү хугацааг юу гэдэг вэ? Нэг их тийм цаар хийгээд байлаа тий. Хийгээд байлаа. За зөргөтэй л. Тэгвэл юу юм? 2-3. Шүн. За хариулт бол маш зөв. Тэр бол шүн байж. Баяр хүргэе. За 20 мянган төгрөгийн сүүлийн асуулт. Тэгш тоо гэж ямар тоо хэлдэг вэ? Хоёрт болон үүрт овоо гэдэг үг л үгүй юу? Тэр чинь анхны тоо чинь үүрт овоо. Санбат очих юм. 1 2 3 2 хоёрт овоо. Зоригтой явах гэсэн ч итгэлгүй болохгүй юм уу үстэ? Гүшиг. За, энэ хариулт бол 2 дахь хуудас. 2 дахь хуудас. За, үнэн зөвийн тухайд 3 гэж хэлдэг. 2 дугаартдаг тоог тэгш тоо гэж хэлдэг юм байна. Яа! Гүшиг. Үнэн болчихлоо шүү дээ. Яах вэ? За, тэгэхээр 80 мянган төгрөгтэй. Хата хитэн төгрөгнийх вэ? Аа. Та гурав маань 80 мянган төгрөгтэй. 80 мянган төгрөгөө надад өгөөд миний багаачнд нэгэн зүйл байгаа. Тэрхүү зүйлтэй солилцох уу? Хэ? Юу байгааг нь бол би мэдэхгүй. Аа, мөнгөө хадгалаад цаашаа асуултаа үргэлжлүүлэе гэвэл бол. Мөнгөө хадгалаад. Явна. Билэг сонгосон тохиолдолд 80 мянган төгрөг бол минийх болж, билэг та нарынх болно. За, яа болох вэ? Гэтэл сонирхолтой юм. Аюу боломж байгаа юм чинь явж л яах вэ? Мөнгөтэйгээ явж яах вэ? А тийм би юу вэ? Би бүр нэг баг болсон мөнгөтэйгээ явж яах вэ? Би чинь нэрээ хөтлөгч шүү дээ. Ий л да. За шийдвэрээ гаргах цаа хэлвэл. Бага чинь тийг амтан байвал яах юм? Авчих. Билэг авах уу? Билэг. За тэгээ би тэг билэг аваад тэгээ тгээс эхлэх үү? За билэг аваад саяны хүртэл цуглуулсан кэш бол тэг боллоо. 50 мянган төгрөгийн эхний асуулт. Улаанбаатар хотын анхны 5 одтой зочд буудал аль зочд буудал юм бэ? Улаанбаатар зочд буудал. За нэг дугаар хэлцгээе. 1 2 3. Улаанбаатар зочд буудал дуусах юм байна. За тэрхүү 5 одтой зочд буудал бол Улаанбаатар зочд буудал мөнөөс мөн баяр хүргэе. 50 мянган төгрөг. 50 мянган төгрөг тэрэс нэмэх нь бэлэг. За. За 50 мянган төгрөгийн хоёр дахь асуулт. Их Монгол улс гэж. Их Монгол шүү. Их Монгол улс гэж одоогийн аль улсын нутаг дэвсгэр дээр оршиж байсан бэ? Хятад Монголыг хамарцсан л гэдэг үстэй. Боломж ашиглах уу? Энэ хай машин дээр зэрэгцээ. Яг уу? Энэ эмхтэй мэдхүү туу. Мэдхгүй хаа. Мэдхгүй хаа. Одоо нөгөө яг чимээ саныг эзэлчихсэн яг тэр нэг том юу гээд байгаа юм шиг байна. 1526-аас 1857 оны хооронд
оршин тогтнож байсан юм байна. Юу Чингис хаан цаашаа юм биш тийм чинь. Хамгийн ашиглах уу? Эй, хэвтаа ах уу? Юу юм таарлах юм бэ? За, үнээр эргэлтүүл. За, алдсан ч яах вэ бэлгэлтээ. За, эцсийн хариулт бол хятад. Эвгүүдээ явчлаа. Хариулт бол буруу. За, зөв хариулт бол бас одоогийн Энэтхэг улсын нутаг дэвсгэр дээр байж байжээ. За, зорсон газраа ирлээ. За, 50,000 төгрөгтэй бэлэгтэй. Тэгэхээр та бүхэнд нэгэн санал тавьмаар байна. 50,000 төгрөгийг 100,000 төгрөг болгож авах. Надад нэг асуулт байна. Тэгэхээр та бүгд маань 50,000 төгрөгөө надад дэнчин тавьж тэрхүү асуултанд оролцох уу? Эсвэл 50,000 төгрөгөө аваад нэвтрүүлгээ ялагчаар өндөрлөх үү гэдэг. Нэг мөн шунаад явах үү? Манайхан. Нэгэнт торж байгаа. Сонирхолтой нэг асуулт гэсэн нэвжил та. Тэгээ үүд. За, үлээх. Нэгэнт суудсан чинь таав. За, ингээд 100,000 төгрөгийн төлөөх асуултыг та бүхэндээ болгоё. Компьютерийн гарны хэдийн тоон дээр чаг тэмдэглэгээ байдаг вэ? За. Яач вэ? Бодсон шүү дээ. Амар мэдчихэж байгаа байхгүй. 3 ба. 8. Яна. Тэгвэл төсөл төрөнгөө хаа. За, эцсийн хариулт бол 7. За, 50,000 төгрөгө би юу кармал. За, за. Хариулт бол буруу байла. 9-с нь уу? 3-ийн тоон дээр чаг тэмдэглэгээ байдаг байх нь. Хилээгүй юу? За, өөртөө ихтгэлгүйгээс болж байгаа юм дөө. За. Тэгтээ гоё штэ. Бэлэгтэй. Нөгөө мөнгөөрөө солилцсон бэлэг маань энэ байна. Апо компани одоо бүтээлчүүний дэйцсийг таа бүхэндээ гардуулсан өгье. Яа, баярлалаа. Ямар гоё шиг вэ. За, мөн UB Cab-ийн 20,000 төгрөний эрхийн бичгийг өгье. Гардуулсан өгье. Манай нэвтрүүлгийн хамтран ажиллагч Апо компани уриалга бий. Эрхэмд жолооч та уусан үедээ жолоо бэрдүү гайхамшигт жолооч байгаарэ гэдэг уриалгыг хүлээж байгаа. Тэгэхээр UB Cab-ийг дуудаарэ гэж жолооч нартаа санал болгоё. За, ингээд нэвтрүүлэг энэ хүрээд өндөрлөлөө. Та бүхэндээ маш их баярлалаа. Ажлын гялалтсан эрч хүчээр дүүрэн амжилтыг хүсье. Баярлалаа. За, баярлалаа. За, яг хөөе. Жохон темирхүү юм болчлоо. Ихтэй үнэхээр зөргөлтэй өсвөлчүүдээ. Кэш Кабин өнөөдрийн дугаар энэ хүрээд өндөрлж байна. Баяртай үзэгчдээ.